Над нэг санал байна. 19-ыг зурсан хүн их хурлын одоо энэ огцруулах асуудлыг удирдах нь бас зохисгүй байх л та тий. Тэгэхээр би санж метод дараагаар одоо удирдуулад тэгээд одоо юу гэдгийг энэ хилцэх асуудлаа цаашаа үргэлжлүүлж явъя гэсэн. Хил амны дараа удирж гэнэ гэдэг чинь одоо зүгээр хүнд үгүйхгүй юу? Гормийн одоо сандыг авах байхгүй юу гэдэг нэг имерхүүл хурлааны л байгаа гэж би харж байна л та. Тэр утгаараа санж метод дарга бол удирдаад тэгээ явъя. Ийм санал байна.